Hi guys, шинэ vlog нэмэнд. Ажлаа дараад хүүхдэд авах гээд ирсэн байна. Тэгээд өндөр манай охиныг гадаа тоглож байгаад бүдэрч унаад энэ тухайн ингэж жижигэн шалбалцсан гэсэн. Тэгээд багш нь дийж чөөлө залгасан гэсэн. Тэгээд одоо хүүхдэд авах гэж байна. Гэтэ энэ ингээд нэг юм жижигэн ч юм байсан, амар ингээд сүртэй хүлээж аваад, ингээд танаа хүүхд чинь ингэсэн шүү дээ, бид нэр ийм арга хэмжээ авсан шүү гэдэг цаас мас өгд юм байлээ. Тэрнээс амар гоё, яг ингээд гоё үннээ хэлээд, тий, нэг амар сүртэй юм биш байсан ч гэсэн хүүхд ингээд жоохон л юм тухгүй байдалд байсан бол тэрийг хэлдэг юм байна лээ. Тэг гарын ус өмсөж зурдаг юм бэлээ. Одоо ч гэсэн орж охиноо харыг хүүрх амтаа яазсан байна. Гадаа амар гоё дулаахан байна. Hi. Hello. Hi, my friend. 아, 예. 그래서. 하나. 이제 그렇게 했는데. Are you boo boo? Tanka. Hana, what is that? Green. Яшаа, тана. Ау. Алла, let me see. Mommy харъя. А, bubble tea. That's not bubble tea. Оо, ингэж юм уу? Аучи, what is this? Ямар гай ингэ тавьд юм уу? No, okay. Over there too? Оо. Ийм мөс өгсөн гинэ, ийм хүлтэн мөс юм байна. Тэгээд энэ дээр тавиад энийг маргааш авчраарай гэдэг чинь. Юу юу. Ой, хашаа суугаарай. Тэгээд ийм юу яаж юм? Цаасан дээр гарын үсэг зуруулаад, тэгээд надад copy-г нь бас өгч юм. Өнөөдөр яг 4 цагийн үед гүйж агаад амар хүчтэй газар унсан. Тэгээд цементэн шалан дээр газар ингээд толгоогоор унсан. Тэгээд бид нэр ингээд мөс тавьсан. Тэгээд гайгүй унснаасаа хойш ер нь бол гайгүй байсан. Тэгээд аавлуун залгасан байгаа гэд ингээд бүх report-ыг биччихсэн. Тэгээд ямар ч байсан нөгөө нэг ингээд анхаарч агаарэ. Ингээд толгой нь өвдөөд эсвэл халуураад цэцэг мацаг алдтал одоо ч муухай чи гүйлгэж мүлгвэл хэлээрэй гэсэн чинь гайгүй баха. Өө, за, гэртээ ирчлээ. Манай танка гайгүй юм шиг байна. Тэгээд тэгтээ одоо энд байдаг бүх цэцэрлэгнүүд одоо ийм амар хариуцлагатай ч юм уу тийм юм бол биш юм бэ нэлээ. Ягаад гэсэн чинь одоо манай хоёрын энэ гурав дахь цэцэрлэг нь ахгүй юу? За, яг эхний цэцэрлэг нь жоохон манай хоёрыг сахилахгүй байна гэд жоохон дургүй байсан. Тэгээд гаргачихсан. Тэгээд Mommy, I buy bicycles. Oh, popsicles? I Яа, love Танка? Say Bicycles. hi гэдэг. Аучи? No, I buy your bicycles out to you. Тийм үү? Аучи, аучи гэсэн. I get out to you. Хи аучи ш. Миний өөрөө юм ч юм уу? I get out to you. Үу, за. Цам цамка. Тэгээд яасан бэ гэдгсэн чинь манай цамког нэг өдөр ингээд цэцэрлэгээс нь хэлж байгаа байхгүй юу? Одоо ирээд хүүхдээ аваарай. Ой, яана. Ирээд хүүхдээ аваарай. Хүүхд чи ингээд өөрийгөө майжаад байна. Тэгээд ингээд юм харшил ч юм уу, тиймэрхүү юм болцсон юм шиг байна гээд. Тэгээд бид хоёр хоёулаа ажилтаа байсан. Би тэгээ ажлын цагаараа очиод хүүхдээ аваад, нэмс хоёулыг нь авчигээ, хоёулыг нь аваад, тэгээд би чуугийн замд явж исэн шүү. Замаасаа ирээд хүүхдүүдээ аваарай гэд. Тэгсэн чинь очисон чи ерөөсөө тийм нөгөө нэг харшил маршилны тийм ямар ч шинж тэмдэг гэх юм уу байхгүй. Мань. Харшлын шинж тэмдэг байхгүй. Уг нь манай хоёр бол ямар ч юмд одоохондоо тийм харшил байхгүй байхгүй. Би харшлын шинж тэмдэг байхгүйсэн чинь ингээд бүр битүү ингээд маажаад, ингээд хүзүүгээр нь маажчихсан байсан миний хүүгийг. Тэгээ юу болсон бэ гэдгсэн чинь ингээд өөрийгөө маажаад байсан, яасныг мэдэхгүй гэд улаан цам. Тэгээд бид хоёр чүгийн шууд emergency өрөөлөө авч яваад, оо, юм юу байна уу, одоо ямар нэгэн аллерги байна уу гэж тестлүүлсэн чинь ямар ч аллерги байхгүйсэн. Тэгээд тэр бичгийг аваад цэцэрлэг дээр нь очиод, тэгээд ингэж байна. Ямар ч тийм ингээ өөрийгөө маажах юу байхгүй. Аа? Нөх юм нөх. Тэгэд ямар ч ер нь өөрийгөө ингэж нэг бүр мэдрэл хүүхэд байгаа биш те, ингээд өвчин мэдрэн штэ, хүүхд чинь ингээ өөрийгөө мааж юм. Би одоо ингээ зураг оруулсан штэ. Оруулсан. Тэгээд бүр ингээд амар маажсан байсан. Тэгээд тэр бичгийг авч очингуудаа одоо л эмнэлэг ингэж байна. Тэгээд нөгөө нэг ядаж камерын бичлэгийг үзье гэдгсэн чинь өө, манай камернууд эвдэрсэн байгаа гэд. Тэгэл амар сонин санагдаал. Тэгээд байж байгаа л ерөнхийдөө болохоор ингээд манай хүүхдүүдийн талаар ингээд юу ч ярихгүй, очиод авах болгонд ингээл өө, ийм төлбөр, тэм төлбөр, энийг төлөөрөө, тэрийг төлөөрөө гэж бид хоёр бараг дампууртал ингээд мөнгө асуудаг гэсэн. Тэгэл өө, ямар хэцүү юм бэ гэж бодвол тэгэл хаанаас ч юм мэдгүй ингээл нэг юм ийм fee, тийм fee гэл тэгэл заавал төлнөх хэвээр гэл амар их мөнгө төлөдөг гэсэн. Тэгэл багш нь ер нь бол нэг ярьж байгааг нь бол мэдэхгүй манай хүүхдүүдийн талаар. Тэгээ энэ хоёр ч явах амар дурггүй. Тэгэл явчингуудаа мэдгүй. Нэг удаа би хүүгээгээ буулгах, энэ хоёрыг буулгачаа байж агаад манай хүүхдүүд үлээд байсан хгүй. Тэгээ би жоохон аргадах гад. Тэгээ аргадчихсэн чинь ингээд миний үг нэг банд амар ингээ алгатаад, тэгээ хөөрхөн амт ингээд хацраа бариад ингээ уйлсан чинь багш нь ингээд нэг юм хэлэхгүй. Тэгээ миний бүр ингээ дотор амар сонирхол пал гэл явцсан. Тэгээд би ингээд like нөгөө хүүхд нь бас жоохон шүү дээ, хөөрхөн амтаа. Тэгээ болохгүй шүү, ингэж болохгүй, ингээд like амар өвдөж байгаа, дахиж битээ тэгэрээ гэдгсэн чинь ингээд бүр над руу харж агаад ингээ алгатаад, тэгсэн чинь багш нь ингээд юу ч хэлэхгүй байж байснаа ингээд "No, no" гэл нэг хоёр удаа тэгж хэлчихэл. Тэгэл би яг ингээд хүүхдүүдийг үлдээд явсан чинь надад бүр амар хэцүү болоод, машин дээр би бүр ингээд амар сонирмолоод, яна иймэрхүү нөхцөл байдалд болд юм байд юм болоо гэж бодоод, тэг ерөнхийдөө бол амар нөгөө нэг тийм сахилгагүй л хүүхэд юм байлээ. Тэгэл ерөнхийдөө л жоохон хүүхдүүд дээрлэгч гээл. Тэгэл ер нь ангид нь ороод хүүхдүүд авах тоолно ингээл хүүхдүүдийн нүд мүд нь хөрцөн, ингээл тухмах нь маажигдсан амар амар байдаг байсан. Тэгээд ерөнхийдөө бол хоёр хүүхдийгээ гаргасан. Бараг зүхтааж гаргасан. Гаргасан чинь 4-7 хоногийн өмнөөс хилцэн байх хэрэгтэй юм өстой гэд. Тэгээд угаасаа за чадахгүй байна гэл хүүхдүүдийн бүх юмнуудыг аваад хэлсэн. Тэгээд гарахгүй гэсэн. Тэгээд юмнуудыг аваад гарсан. Тэгээ угаасаа манай хүүхдүүдийн ааш маш ч ихсэн айгүй эвдрээд, айгүй юм уцаартай, нервтэй байгаад байсан. Тэгээд одоо айгүй хөөлхөн байгаа. Одооны цэцэрлэг нь бол маш их таалагдж байгаа, тий? Yummy. Самано. Бусад минийх үү? Hi мэ гэрээ. Where's daddy? Яри. Daddy. Тэгээд ямар ч гэсэн бид гурав гэртээ ирчихлээ. Одоо би хувцас солиод, тэгээд хоол хийн. Хоолч гэжтэй манай бэлэн нөгөө brisket интернүүд пари маринаас үлдсэн тийм юмнуудыг бид нэр хөлдөөч гисэн байгаа. Тэргээ өнөөдөр зүгээр идчихье. Тэгэхгүй байнга сайн гэрээ эзэгтэй байх бас хэцүү. Тэгэл хайж гисэн муу байх зүгээр шүү дээ. Муу байх, залах байх зүгээр. Тэгэл өнөөдөр жоохон амрыг. Өнөөдөр амар ядарч байна. Яа. Яг унтлаа. Ямар ч унтах шинжгүй харагддаг. Яг унтлаа. Чи юмны ялгаа. You racist? Hi guys. Өмнөх vlog ны үргэлжлэл. Аа, өнөөдөр хагасаа өдөр, би өнөөдөр ажиллаад чүгийн гадуур зөндөө ажил амжуулсан. Тэгээд бид нэр парк дээр тоглох л ирсэн байна. Өндөр цамко чихээ өвдөлцсөн байсан. Чихээ бүр айгүй их болгоцсон байсан. Юм өргөөд. Цамаа. Бараарэ. Оо. Good job, Минийхэ. Shoes, put your shoes on. За, өглөө бит манай баасан хүү мөнгө авлаа. Гоё өгсөн шүү. Тэ яа та. Арай жоохон багтцсан байсан юм аа. Тэр Японы хүүхэн арай өндөр. Тэр 3 3 удаагийн дэлхийн аварга аа. So жоохон эвгүй байсан. Одоо тэгээ. First medal, silver. Forget about it. Саруул аим гоё цагаан багаз. Чөөсөө цолмонд энэ дээр тусалсан байхгүй гэсэн чи танка барьсан чинь. Амар их дээри дээри гэхүүр. Нэг ч лаг ярьчлаа шүү. Good job. За, сая саруул ч үнэн гажиг байсан. Инээдтэй, амар инээдтэй харагдсан. Мангар awkward. Вэж вэж хүүгээ олдуулаар. Шууд наа наа платформоос түлх өөрийгөө. Хөлөө ингээ өргөн шт. Wow. Careful, that's why. This this Texas. Чигээ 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 чигээ. Texas. Ay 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 ay. Oh, more. Good morning, guys. 10 цаг болж ийн, өнөөдөр бүтэн сайн өдөр. Танка чүгээр арай сэрээгүй байна. Бүтээр сэртэн сая гарч алхсан чи бороо ороод тэгээд гарсангүй. Тэгээд бид нэр одоо өнөөдөр breakfast-ны газар явна гэж ярьсан байхгүй юу? Тэгээд нөгөө хоёр ч одоо сэрхлээр явах гад. Тийм. Sunday ингээд family-гаараа гэртээ байдаг болохоор ямар гоё өнгөрүүлмээр байдий. Тэгээд өнөөдөр одоо ингээд сэж гарах бах та. Pink. Blue. Yellow. Цамка өөр хөөрхөн өглөө нөгөө нэг хамгийн түрүүн сэрсэн ганцаараа тэгээл аав дээр нэг очиод, над дээр нэг очиод, тэгэл тэгсний даашаа бууж ирээл баахан ном юм ягаал, амар ном үзэх дуртай. Тэгэл номоо үзээл, тэгэл амар ингээл чимээгөө сучин хөөрхөн амтай. Тэг бид тэр сая усан ороод одоо гарах чинь сая аав дуурсан ч бүр амар баярлцсан өөр хөөрхөн дэшеэгүйгээд. Getting like, I think you got allergies. Okay, бид нэр гэрээ хажууд байдаг тийм гоё кафе руу явах гэж байна. Арай хэд сэрээд авч явлаа. Танка өөр хувцыг өөрөө сонгосон. Заавал юм хувц өмсөн гэсэн. Ягаан юм өмсөн гээд тэгээд юм самс руугаа заагаад тэгээ нэг юу бүрүү заагаад тэгээд өмсөхгүй бол явахгүй гэдэг амар хэцүү. Тийм нэг хэцүү үедээ ирсэн. Амар тийм одоо юу гэдгийг. Минийх бол Самка бол хөөрхөн байгаа. Өөлгөө. Самка айгу хөөрхөн болоод байгаа. Бүр ингээд ер нь бүр шал өөр болоод байгаа тэр. Одохгүй ярьчих байхаа. I hope. Ингээд Хил ам хил ам. Яа яа замаа. Ингээд нэг хөөрхөн ярьж ярихтаа ингээд нэг биш, ингээд би ярангууд ингээд аа гэдэг ингээд ам нь хөдлөөд байгаа, амар хөөрхөн, бүр ингээд амар чай хийгээд байгаа юм шиг. Тэгээ өнөөдөр бид нэр орой найзынхаа төрсөн өдөр шүү. Найзынхаа хүүхдийн нэг насны оны төрсөн өдөрт явна. Тэгээ өнөөдөр breakfast date ч юм уу харж гэрээ бас ажиллана. Тэгэхгүй ойр жоохон залхуураад байсан. Ажлаасаа ирээд шууд хоол ижил унтаад байсан. Өө, манай энийг харчаад Цагаан юм байдаг гинэ. Хөл болохгүй. Нэрээр нь хэлж болдгоо. За, бид хоёр дандаа ингээ цагаан юм ин, хөлтөө цагаан юм ин. Камеранд амар дуртай байх. Хараад. Манай томингийн ааш мөхөд буцаа үзэж байна. Чи авчихсан амар. Энэ бүр ёо. Good. Бид нэр парк дээр ирсэн. Одоо тэнд завинд суух гэж байна. Жидэг завинд. Вау. А, энэ үнэн юм байна. Сая буруу үн харчих. Is that iPhone? Ингээд ийм хамгаалтын жакет өмсөх чинь. Өмсчлөө. So, come on, guys. Let's go. Сүцүү явчих. You like that? Where do you want to go? You want to go this way? Hannah, look here. Becca. Hi, 뭐가 없지? 뭐가 없지? Минийхөө. Минийхөө бүр бодлоо авсан. Ой, ой, энэ гал барыг надад. Тэр компьютер дээр. Нэ нэ нэ. Онва. Ай, хөл мөлхөө хийцээ. Ой ой, энэ хөл хөлийг халаалаа. Нэр хэрэлцсэн. Бид хоёрын ингэ шууж. Everyone's having a fun time, except for you. Why are you being pissy? Well, you look at the water. Look for some fish. You're a kid. Come on, baby shark moves in. Амар гоо зугаатай. Parking дээр ирчихээн. Ингэж rent лүүд 14 доллар юм байна. Нэг цагийн. Айгуу гоё forest preserve гэдэг. Манайхан ирж гоё амраарай. Yeah, we're gonna go there first. Одоо тэр байшинд ингээд коктейл, моктейл бүр биений газар мазартай юм бэлээ. Амар гоё fun ээж болохоор, date лж болохоор газар байна. Тийм ингээ дээдлөө хүүхдтэй авчаар. За гоё. Өдрийг зугаатай өнгөрүүлж байна. Энэ бүр ямар гоё юм бэ те парк нь. Тэр мэрийг харал. Тэрийг өрөө. Yeah, we went on the water, right? Yeah. Ана охин жоохон айшлаа. Хүү айгу хөөрх юм эс. Тий. Усан амар дуртай Хүүд манай амар хүү. таалагдаад хөл Айгу. хөлөө дүрээ. Тайвшраад айгу хөөрх юм эс. Энэ хоёр ард өстө гоё явсан. Тийм чүүгийн ганцаараа чигээд. Гоё амар гоё юм бэл. Нүл нүл workout. Амар гоё. Тэгээд ингээл жоохон жигээл жоохон жигээл өөрөө явчт юм бэл. Тэр зав жаач шүү. Би энэ байна. Одоо би тэд явж гэтээ хараад тэгээ жоохон жоохон амс хийгээд тойр гэрээс ирвэл энэ хоёр одоо яг унтах цаг юм болсон. Тэгээ одоо айлын хүүхдийн төсөд дээр очиж уулзъя. За, манай хоёр ч айлгдаж өгч. Танка. Look here. Танка, look here. No. Say cheese. No. You look so pretty. No. Hey, you look pretty. Look at you. No. Амар хөөрхөн харагдчихэ. So pretty. За, манай охин ийм хөөрхөн хөөрхөн явж чинь. Say cheese. Don't touch it. Don't get your outfit dirty, okay? Just order. Оо, унтчихлаа шүү. Энэ чи ice cream аваар, ice cream. Шууд хайж. За, бид хэд явчих. Яа, ямар царайлаг хүүхдүүд вэ? Ээж энэ гутлыг Мартинс бүр бараг хэдэн сарын өмнө авч өгсөн. Одоо тэгээд өнөөдөр өмсөж байна. Одоо манайхаас 20 минут юм лээ. Тэгээ. Яа. Миний охин бол бид хоёрын яг хамгийн нэг precious princess. Үгүй, бид нар сая хоолоо ичсэн. Одоо амар юм том талбайтай тоглож байна. Одоо сагс олоод юу яана гэсэн. Багаар хуваагдаа сагс тоглоно. Йоо, бүр хөлөрч эхлэв. Одоо шийдэн дээр сагс тоглож ийн бүгдээрээ. Би танаг төрсөн. Чуугийн хөрхэн түүхтэй авчих гээд. Хоёр бацка тоглож ш. Цомо. Энэ усаа авч шүү. Мами? Үгүй. Гал. Манай танангийн синдром хөдөлсөн. Ингээд хэвтэж байна. Ааш нь хөдөлчихсэн. Тана. Гоё party болчихсон. Хүч тамиртай. Аа. Хай хүмүүсээ. Амар ойлгож байна. За, хараад дараа. За, тэр охин доо. Зураг даруулчих. Яасан гоё spot үү те. За, манай сүд тусаа. Тэгээ бид хоёр харьлаа, бид дөрөв харьлаа. Та усанд ороод явъя. Тэгээ маргааш ажилтай. Буцаад everything back to normal. Тэгээ like, comment, subscribe. Peace.